Өнөөдөр арга хэмжээ бол бас нэг тэмдэглэлт тийм арга хэмжээ байна. Учир нь бол иргэд маань газараа өмчилж авахт нь Мянганы сорилтын сангийн төсөл томоохон тусны мөр болж байгаа. Ер нь Монгол улсад Мянганы сорилтын сан нийт 285 сая Америк долларын төслийг хэрэгжүүлж байгаа. Энэ төсөл дотроос 4 төсөл нь өөр ханга аймагт хэрэгжиж байгаа юм. Хөрөнгө эрхийн төсөл, эрүүл мэндийн төсөл, мэрэгжлийн сургалтын төсөл, хот орчмын бэлчээрийн менежментийн төсөл гэсэн ийм 4 төсөл нь бол өөр ханга аймагт хэрэгжиж байгаа. Бас үр дүнгээ өгч байгаа. Энэ дотроос хөрөнгө эрхийн төсөл амжилттай хэрэгжээд зарим ажлууд нь өнөөдөр дуусгар болж байгаа юм. Энэ хөрөнгө эрхийн төслийн хүрээнд 3 том ажил хийгдэж байна гэж би ойлгож байгаа. За нэгдүгээрт нь улсын бүртгэлийн хилцээний байрыг засварлах, газрын харилцаа улсын бүртгэлийн байгууллагын ажилтнуудыг тоног төхөөрөмжөөр хангах, ажиллах нөхцөл болцоог сайжруулах, ажилтнуудын ур чадварыг дээшлүүлж чадахжуулахад үр дүнгээ өгсөн гэж ингэж бодож байгаа. За хоёрт нь бол иргэдийн гашааны газрын өмчлөл ба эрхийн бүртгэл гэсэн ийм төсөл хэрэгжиж өнөөдөр дуусгаруулж байна. За гурав дахь ажил нь бол цаашдад иргэдэд архивыг хөнгөлүүлэх зорилгоор улсын бүртгэлийн хилцээний эд хөрөнгийн архивыг захимжуулах ийм 3 том ажил хөрөнгө эрхийн төслийн хүрээнд хийгдэж байгаа маа. За энэ дотроос нь өнөөдөр бол энэ гашааны газрын өмчлөл ба эрхийн бүртгэл гэсэн энэ төсөл маань үндсэндээ хаалтын арга хэмжээгээ хийж байгаа. Энэ төслийн хүрээнд хийгдсэн ажлыг сая видео дэлгэцээр тодорхой гарчихлаа. Манай иргэд хамтран ажиллах хэвээр тодорхой мэдээлэл авсан. Нийт 10 хэрийн хэмжээнд 6100 өрхийн газрыг наривчилсан судалгаа хийсэн. Энэ дотроос 1344 иргэнд эрхийн бүртгэлийн гэрчлэгийг нь авахт нь тусалж гардуулж авчихсан. За ингэснээр иргэд маань газар эдийн засгийн эрхлэлтэнд оруулах, төөгөөрөө барьцаалж амьдралынхаа чанарыг сайжруулахад чухал дэмжлэг болсон гэж ингэж бодож байгаа юм. Тийм учраас энэхүү арга хэмжээнд дээр зориуд Өвөр хангай аймгийнхаа нийт иргэдийн нэрийн өмнөөс, төрийн байгууллагын нэрийн өмнөөс Америк нэгдсэн улсын Мянганы сорилтын сангийнхан энэ төслийг хэрэгжүүлсэн Монголын Мянганы сорилтын сан хөрөнгө эрхийн төслийнхэн гүйцэтгэгчээр ажилласан Geomaster компани хамт олонд дахин талархал илэрхийлж ажлын амжилт сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Монгол улсын хөгжлийг баталгаажуулах, эдийн засгийн хөгжлийг дэмжих замаар ядуурлыг бууруулах 6 төсөл Монгол улсад хэрэгжиж байгаа. За сая хэлсэнчлэн үүнд хөрөнгө эрхийн төсөл, хот орчмын бэлчээрийн төсөл, мэрэгжлийн боловсролын төсөл, эрүүл мэнд, автозам, цэвэр агаар гэсэн гол 6 төсөл хэрэгжсэн. За Монгол улс ардчилсан үндсэн хуулиндаа хувийн өмчийг хүлээн зөвшөөрөд 20 гаруй жил, төрөөс иргэнд газар өмчлүүлж өгснээс хойш 10 гаруй жил болж байгаа. Гэсэн хэдиж энэхүү хөрөнгө эрхийн төсөл маань шин тутам хөгжиж байгаа газар өмчлөл, эд хөрөнгийн эрхийн бүртгэлийг сонгон авч хэрэгжүүлж байгаа. Эдийн засгийн суурь харилцааг баталгаажуулах, иргэдийн өмчийн нарийн харилцааг зохицуулахад жинтэй хувь нэмрээ оруулж байгаа гэж онцлог хэлэхэд таатай байна. За өнгөрсөн хугацаанд хөрөнгө эрхийн төсөл нь газар өмчлөл, бүртгэлийн нэгсэн тогтоол сайжруулах хүрээнд газар өмчлөл, эрхийн бүртгэлийн хууль зүйн эрх зүйн орчинг судалж төсөв хэрэгжүүлж байгаа Улаанбаатар хотын дүүргүүд бүсийн 8 тулгуур төвд нийтдээ 1.8 орчим 1.4 тэрбум төгрөгийн санхүүжилтийг хийсэн. Зөвхөн төслийн үр шим хүртэгч төдийгүй түүнийг хэрэгжүүлж байгаа улсын байгууллага, төрийн байгууллагуудад томоохон үр дүнгээ өгсөн гэж бодож байна. За төслийн үр шимийг Монгол улсын анхны ардчилсан үндсэн хуулийг баталцах гай биелүүлсэн ардын хурлын депутатаас эхлээд энгийн жирийн иргэд 10 жилийн сурагч айл өргөдөлгөөсөн эмэгтэйчүүд, настан буурлууд зэрэг олон айл иргэд түүний ар гэрэл төрөл төрөсөд олон ар иргэд маань төслийг маань үр шимийг хүртэж байгаа нь сайшаалтай. За энэ хугацаанд сая доктор Сүрэн дарга хэлсэнчлэнгээр Өвөрхангай аймагт бид олон айл иргэд газрыг өмчлүүлээд өнөөдөр төгсгөлийн айлуудаа газрын гэрчлэгийг гардуулж өгч байгаад оролцож одоо таатай байна. Энэ ажил гар бие оролцож тусдаа дэмжиг үзүүлсэн Өвөрхангай аймгийн засаг даргын хамгийн газар, газрын харилцаа барилга хот байгуулалтын газар, газрын даамлууд, улсын бүртгэлийн хэлтсийн хамт олонд мөн нутгийн нийт ард иргэд бүхтэй талархаж байгаагаа илэрхийлмээр байна. За ингээд та бүхэнд баярлалаа.
It's a pleasure to be here to celebrate our success. Энэ төслийн хүрээнд маш олон сайн үр дүн бол гарсан байгаа. Тэгэхээр энэ төслийн гол үлдээж байгаа үр дүн бол сайн системийг бий болгож үлдээж байна. Сайн засаглал, сайн систем гэдэг бол энэ газрын өмчлөх энэ эрхийг улам нээлттэй болгоход бол чухал үүрэгтэй. Тэр мянганы сорилтын сангийн хувьд, мянганы сорилтын корпорацийн хувьд бидний хувьд юу хийхийг амлсан, юу хийхийг зорьсон түүндээ хүрэх нь бол бидний хувьд маш чухал. Та бидний гадаа өнөөдрийн гаргасан энэ амжилтыг бол Улаанбаатар хотын бусад эрх мэдэл бүхий газрууд энэ амжилтыг бол Улаанбаатарт хэрэгжүүлэх боломж бол олгож байгаа. Энэ бас чухал зүйл. Тэгэхээр энэ амжилт яагаад гарав гэхээр бидний хамтын сайн ажиллагааны үр дүнд энэ амжилт бий боллоо. Оролцсон бүх оролцогч талуудын хамтын ажиллагааны үр дүнд энэхүү амжилт маань бол гарлаа. Бий боллоо гэж үзэж байна. Тэгэхээр аймгийн цэцэг даргын тамгын газрын хамт олон, газрын харилцааны хамт олон, бүртгэлийн хамт олон, мөн мянганы сорилтын сангийн хамт олон, мянганы сорилтын сангийн хөрөнгөний эрхийн хулгай захиралтай хөрөнгөний эрхийн хамт олонны хамт олон ялангуяа хөрөнгөний эрхийн төсөл маань энэ олон оролцогч талуудыг хамттан цуглуулж хамтын ажиллагааг хангаж өгсөн явдал төслийн хамт олон бас баярлж талархж байна. Тэгэхээр энд цугларсан бүх хүмүүс талархлаа илэрхийлье. Түүнээс гадна Өвөрхангай аймаг энэхүү ажлыг амжилттай зохион байгуулж сайн загвар болгосон бол баярлалаа. Тэгээд энийг бол бусад аймагуд, бусад газрууд бол энэ сайн жишээг бол авч хэрэгжүүлэх байгаа гэж итгэж байна. People from this IMAG for years and years to come. Монголын мянганы сорилтын сангийн хөрөнгөний эрхийн төсөл нь хашааны газрын өмчлөлөө эрхийн бүртгэл энэ ажлыг 2012 оны 1-р сараас эхлэн бүсийн 8 тулгуур төв дээр амжилттай хэрэгжүүлж өнөөдөр бид энэхүү ажлын хүрээнд газар өмчлөх эрхийн гэрчлэгээ гардаа авах гэж байгаа сүүлийн иргэдийн төлөөлөгчдөд гэрчлэгийг нь гардуулах гэж байгаад таатай байна. Өнгөрсөн хугацаанд газрын харилцаа геодез зураг зүүн газар болон аймгийн газрын харилцаа барилга хот төлөвлөлтийн газар нь хөрөнгөний эрхийн төслийн үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэн хамтран ажиллаж ирсэн билээ. Өнгөрсөн хугацаанд хөрөнгөний эрхийн төсөл нь Өвөрхангай аймгийн газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын материалын баазыг өгчүүлж болсон хүчнийг чадварыг сайжруулах чиглэлээр нийт 265 гаруй сая төгрөгийн бодит хөрөнгө оруулалт хийснийг энд онцлон хэлэх зүйтэй болов. Тухайлбал геодезийн сүлжээг сайжруулах ажлын хүрээнд хос долгионы GPS-ийн өндөр наривчлалтай зурглын багаж тоног хөрөмжийг нийлүүлсэн байна. Мөн газрын албадын болсон хүчний чадварыг сайжруулах зорилгоор доорх дээрх тоног хөрөмжийг ашиглаж ажлын байранд дах сургалтыг жил бүр зохион байгуулсан. 10 хэрийн хотын гэр хорооллын нутаг дэвсгэрийн хамарсан өндөр наривчлалтай артикнал заслаг бүхий сансрын зургийг жил бүр авч боловсруулан нийлүүлсэн зэргээр олон ажлуудыг хийж гүйцэтгэж байна. Түүнчлэн бүсийн 8 тулгуур төвд хашааны газрын өмчлөл ба эрхийн бүртгэлийн ажлыг хэрэгжүүлсэн явдал нь манай улсад урьд өмнө нь хийгдэж байсан ажлыг илүү наривчлалтай сайжруулан хийсэн нь салбарын хэмжээний цаашдын хөгжил томоохон дэвшил болж байгаа гэдэгт эргэлзэхгүй байна. Тодорхойлбол энэ ажлыг хэрэгжүүлэхдээ орчин үеийн дэвшилт техник төхөөрөмж өндөр наривчлалын сансрын зургийг ашиглаж нийт гэр хорооллын нутаг дэвсгэрийн хашааны газрын хэмжилт боловсруулалтын ажлыг хийж газар дээрх наривчлсан судалгааг нэгдсэн арга барилаар хийсэн холбогдох төрийн байгууллагуудын мэдээллийн санг шинжлэх үнэн бодит мэдээлэлээр хангах ажилтнуудтай ажил болсон юм а. Үүнээс гадна удаан хугацааны туршид үргэлжилсэн хил хязгаарын болон иргэд хоорондын гих мэт зөрчил маргаантай асуудлуудыг энэ ажлын хүрээнд төрийн байгууллагуудтай хамтран шийдвэрлэж чадсан иргэдийн талархлыг хүлээсэн үр дүнтэй ажил болсон байна. Энэхүү цогц ажлыг гүйцэтгэх олон улсын нээлттэй тендерт манай дотоодын кадастрын компаниуд зоригтой орж шалгаран ажилласан энэ салбарын хөгжилд томоохон ажил болж цаашид олон улсын хэмжээнд энэ төрлийн ажил гүйцэтгэх томоохон үе таалга нээлттэй боллоо. Цаашид бүсийн тулгуур төвд хэрэгжүүлсэн энэ ажлын шилдэг технологиг бусад аймаг хотуудад нэвтрүүлэн ажиллах үндэсний хэмжээнд газар өмчлөх бүртгэлийн нэгдсэн тогтолцоог бий болгох үндэс суурь тавихад жинтэй хувь нэмэр оруулж байгаа. Мянганы сорилтын сангийн хөрөнгөний эрхийн төслийн салбарынхаа нэрийн өмнөөс талархаж байгаагаа илэрхийлье.